байна уу? Байна уу? Байна. Сайн байна уу? Батчулуу бахтай ярэ. Тийм ээ. За, танд өдрийн мэндийг хүргэе. Сар шиндээ сайхан шинэлж байна уу та? Сайхан шинэлж юм бэ миний тэ. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. За, юуны өмнө танд хорвоод мэдлсэн өдрийн хосгүй сайхан баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт хөө инх тулга бэр мөнхцэг болон өр хүмүүдээс нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Оо, ямар сайхан баярлалаа. За, тэгээд хайртай хүмүүдээс нь илгээсэн мэдчилгээг таньда дамжуулж өгье. За, баярлалаа. Аз жаргал баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү аваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн аава гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Сайхан аавдаа хязгааргүй хайртай шүү. Амьдралын минь төшөг тулгуур болсон ийм сайхан аав минь хажууд минь байгаа болохоор би үргэлж баяртай явдаг. Аавыгаа уурлуулж гомдоож байсан болоочлаарэ. Амьдралын минь хамгийн нэндэн эрдэнэ олсон аавдаа хүрх хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Танда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Мөн сар шинийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд дуучин Ариун Баатарын дуулсан аавдаа химиг сайхан дууг танд зориулсан байгаамаа. Бано? За, хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За, байтлаа. Хорвоод ирснээ зарлаж, уйлэн уйлэн миндэл хэд. Ховорхон нолимсаа унгаж, үннэг хайчилж суусан. Тэнгэр газраа шүтэн дээдсийн удмийг залгасан. Тэнүүн бүр лавтай даа мөр бүтэн явдаг ави. Аз жаргал баяр баясгалан хүмүүс заяа өрөөсөн
Төгшин бүр лавтай да Өдий зэрэгтээ явдаг абэ Хад чаргал баяр байсурлаа Ургах улаан нарнаас цог эмрийн элчиг авч уудам хөх тэнгэрээсээ уужил ухаарлын ухаанаас хэлбэж учрын золох хүмбүртэй сэтгэлийн сайхан үгийг бэлэглэж ургаж байгаа шинжилдэ сайхан шинлээрэ авдаа хязгааргүй хайртай шүү танда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн өргөж байна гэд хайрт хөө инх толгоо бэр мөнгөцөг болон хайртай хүүхдүүдээс нь хайрт аава бат чулуунд хэлгээсэн мэдчилгээ гэд өнгөцөг хүргэлээ эргээд бат чулуу ахтайгаа холбогдъё байна оо За хайртай хүүхдүүдийнх нь илгээс мэдчилгээ таалагдсан болов уу? Ташаг таалагдлаа их баярлалаа хүүхдүүдтэй бүгд. Тэгээд чи 4 хүү 14 ачдаг хүн. Тэгээд Сэлэнг аймагт байгаа хүүхэд маань сайхан мэдчилгээ авдаа төсөө өдрөөр нь шинийн 3-нд билгэсэн баярлалаа. За тэгэлгүй яах вэ? Энэхүү мэдчилгээ батжуулах хад маань бас гинти мэлэг болсон бах. Таныхаа амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дүүрэн байгаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Сар шиндээ сайхан шинлээрэ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. За баярлалаа. Дүүдэд гэсэн баярлалаа. Сайхан шинлээрэ. За баярлалаа.